Сайн байцгаана төгчтэй. Тэгэхээр студид Мөнхөртөнд болон ганц нэг ирсэн байна. За тэгэхээр өнөөдрийн сэдэв бол битээр дахиад алтны тухай ярих гэж байна. За дахиад гэдэг нь хизээнийх байг гэвэл оны өмнө битээр алтны одоо татврыг өөрчлөх тухай бас саналуудын тухай ярьж ийсэн бол за өнөөдөр яг бодитээр юу болж өрнөө гэдэг талаар илүүтэйгээр бол ярихаар бэлдсэн байгаа. За тэг мэдээж өмнөх дугаарыг үзье гэвэл Eagle News юм бас Facebook page дээр, за эдийн засгийн page дээр бас тавигдсан байгааг та бүхэн бас хайж агаад үзэх боломжтой юм шүү гэдэг бас дуулахын зүйтэй байна. За эхлэх байлаа. За тэгээ. Тэгэхээр өнгөрсөн удаад оны өмнө ярьж байхад бол хойлоо татвар өсчүүл. Алтны ярилж 70 хэлбэрт ороод. Тэрнээс урлаад алт тушаалт буурах нэ. Алт тушаалт буурахаар Монгол банкны валютын нөөц тэр хэмжээгээр буурах нэ. Түүнээс болоод долларын ханш өсөх нэ гэдэг. Ийм асуудлыг хөндөж тавьсан. Тэгэхээр бид нар татвараа өсгөх үү, ханшаа барих уу гэдэг ийм бодлогын сонголтон дээр ирсэн байна гэдгийг ярьж байсан. За тэгээд ер нь бол татвар өөрөө алтны тушаалтанд яаж нөлөөлж ирсэн бэ гэхээр энд ингээд та бүхэн харж байгаа 68% татвар энэ 2006 оноос эхлэхэд бол өгцөм ингээд татврын туш алтны тушаалт буурч ирсэн байна. За бүр 2 тонн хүртэл тий 15 тонноос 2 тонн хүртэл буурч ирсэн байна. За үүний дараа 68% татрыг цуцлаад өсөн нэмэгдэх роялти гэж тавьсан. Тэр нь тухайн үед 10% байсан. Тэр нь бол одоо 6 тонн хүртэл алтыг өсгсөн. А түүний дараа одоогийн буюу одоогийн гэдэг нь өнгөрсөн одоо 5 жилийн хугацаанд мөрдөгдсөн татврын орчин буюу 2.5% татврын орчинтай үед алтны тушаал 6 тонноос 20 тонн хүртэл нэмэгдсэн юм байна. Тэгэхээр эндээс харахад бол татвар алтны татврын хэмжээнээс тушаалт бол маш их хамаардаг юм байна гэдэг дүгнэлтийг эндээс энэ графикас л маш тодорхой харагдчих. Татвар өндөр болоод ирэхээр л тушаалт буурдаг. За тэгвэл тушаалт буурсан гэдэг маань Монгол банкны тушаа гэж байгаа алтны тушаалттай. Тэр буурсан гэдэг маань өөрөө алтны олборлолт буурсан юм уу гэхээр үгүй байгаа юм. Олборлолт хийгдгээр хийгдэж байгаа. А тэгээ ягаад Монгол банкны тушаалт буураад байгаа гэхээр 70 хэлбэр лөө шилжиж байгаа. Өөрөөр хэлбэл гадагшаага хувьсар гарч ийна л гэсэн үг. Тэгэхээр ийм татвар нь өөрөө эргээд татврынхаа орлогыг нэмэх гэдэг зорилгодо хүрч чадахгүйгээр эсэргээрээ алтныхаа хэмжээг бууруулад тэр чинээгээрээ татврын орлогоч буурчихж байгаа юм. Монгол улсад төлөрөх байсан валютын нөөц нь ч буурчихж байгаа. А энэ нь эргээд долларын ханшиндаа нөлөөлж байгаа маа гэдэг. Ийм бол хамаарлыг өнгөрсөн удаагийн нэвтрүүлгээр ярьсан. За тэгээ бид нэр ийм тооцоол хийж үзсэн. Ерөнхийдөө бол хэрвээ энэ татврын орчин 68% болоогүй 10% болоогүй те ийм тогтвортой ийм үед байсан бол алтны тушаалтын төвшинг ийм гурван төвшингээр гаргаж ирсэн байгаа. Энэ онуудад те хамгийн одоо дунджаар нэг хамгийн ихтэй за 14 тонн орчим алт ингээд тушаагдах байжээ. За 10 дунджаар 10 тонн орчим тушаагдах байжээ. Багадаа нэг 7 тонн орчим тушаагдаад ингээд жил болгоо явах байжээ гэж ингээд тооцоолж үтсэн. Тэгэхээр эндээс юу хэлээд байгаа юм? Эндээс бид нар юу тооцож гаргасан бэ гэхээр алтны арилжааны татвар ингээд нэмэгдэхээр энд харагч байна. Татвар өснөөр алтны даалд арилжаа 50% хүртэл өсдөг байх магадлалтай гэдэг дүгнэлтийг бид нар эндээс өмнөх нэвтрүүлгээрээ гаргаж ирсэн. Нийт алтны 50% нь далд руу шилжнээр гэдэг санаа ялж. Тий, одоо өнгөрсөн жил маань ахшин 22 тонн алт авлаа шүү дээ. Тэгэхээр тэрний 50% нь бол далд арилжаа руу шилжих эрсэлттэй. 11 тонн алт бол далд арилжаа руу боيو. 11 тонн алт гэдэг чинь үндсэндээ нэг одоо за 900 орчим тэрбум төгрөг боيو. Одоо хэд вэ? 400 орчим сая доллар ахна шүү дээ. Тэгэхээр 400 за 350 орчим сая доллар болж байгаа гэсэн үг. Тэгэхээр ийм хэмжээний доллар татвар өссөнөөрөө Монгол банкнд очих байсан одоо долларын хэмжээ татвар өссөнөөрөө алт тэнд тушаагдахгүйгээс болоод тэр валютын нөөц одоо байхгүй болж байна гэдэг. За ийм асуудлыг бид нар ярьсан. Тэгээд эндээс өнгөрсөн нэвтрүүлгээр хийжсэн тооцоол байна л да. Жишээлбэл энэ жилд эхний жилдээ 25% нь ингээд далд хэлбэр шилжлээ гэж бодъё тэ. Тэгэхээр бид нар энэ 22 тонноос 2.5% татвартай байгааг 5% болгож өсгөлөө гэхэд бид нар 55 тэрбум төгрөгийн нэмэгдэлт ногдол ёо татврын орлого болох нь л тэ. А тэгвэл энэ татвар ингэж өссөнөөрөө далд арилжаа 25% рүү шилжих юм бол
нөгөө талдаа ийм хэмжээний алтыг олж авчдаггүй Монгол банк олж авчдаггүй. Энэ нь өөрөө 550 орчим тэрбум төгрөг 208 сая доллар болж байгаа. Тэгэхээр нөгөө талдаа 18 онд 1.1 тэрбум долларын үндсэндээ интервенц хийсэн Монгол банк. Тэгжиж долларын хашиж бас харьцангуй гайгүй барьж чадлаа шүү дээ. А гэтэл энэ 1.1 тэрбум доллараас чинь жишээлбэл алтны одоо алтны өнгөрсөн жилийн орлого нь 750 орчим сая доллар байгаа байхгүй. Тэгэхээр энэ 1.1 тэрбум долларыг чинь 750 сая доллар нь одоо алтнаас орж ирсэн гэж хэлэхэд бол хэлцдэггүй. Тэгэхээр тэрний 200 сая нь одоо энэ жил жишээлбэл байхгүй болох эрсдэлтэй гэж. За ингэж тооцчихсон. Хойлоо. За гэтэл одоо татвар оны цэст 2.5 байжгаад 1 сарын 1-ээс өснө нэмэгдэх роялти руу орсон. За одоо 10% та болцсон баг. Тэгэхээр 2.5% татвар биш. Одоо бол бодит амьдрал дээр алтны ханш өөр ингээ өсөд байгаа учраас татврын хэмжээ 10% болцсон баг. За ийм нөхцөлд бүгдээрээ тушаалт таарай одоо. Тэгээ өнөөдөр бодит байдалд юу болчих вэ гэхээр энэ цагаан бол өнгөрсөн оны сар болгоны алтны тушаалтын хэмжээ. А шар бол энэ жилийнх. 1 сар 2 сарын тоонд гарсан. 2 дахин буурсан, энд 3 дахин буурсан, баг 4 дахин буурсан тийм ээ. 4 дахин буурсан, 2 дахин буурсан үр дүн гаргаж байна тийм ээ. Тэгэхээр өнгөрсөн оны 1 сард 1.1 тонн алт авчихсан бол сая 600 орчим килограмм алт авсан байна тийм ээ. 2 сард 440 килограмм алт авчихсан бол 100 килограмм алт одоо сая авсан байж байгаа шээ. Тэгээ 100 хөрөхгүй л дээ энэ ч бүхэлчилчихэж байгаа болохоор 1.1 гэж харагдаад. Өөрөөр хэлбэл 5 6 дахин буурсан гэж тийм ээ. Тэгэхээр 1-р сард өмнөх оны мөн хитэ хацуулахад алтны тушаалт 47 хувир буурсан байна. Тэ? А 2-р сард 78 хувир буурсан байна. Ингээ харахад заа го энэ жил цагаан сар мар ингээ тохиолдсон тавцсан гэ бодё л тэ. Тэгэхээр үндсэндээ миний нөгөө тооцоолж ирсэнээс бол бүр айгүй хурдцтай буурч ийн л да. Энд бол би их 5% татвартай байх үед энэ жил бол 25% далд хэлбэрт арилжаа шилжих тооцоолыг хийчихсэн байна. А гэтэл бодит амьдрал дээр 10% татвартай болчихсонгууд энэ статистик ахах үндсэндээ 50% нь л байхгүй болчих жоох байхгүй эхний сартаа. Тэгэхээр ямар их мэдрэмжтэй байна вэ гэдэг нь харагдчихээн л та. Би бол 5% дээр байхад 25% нь алга болноо талд гэжсэн бол одоо 10% болчихсонгууд баг 50% хэр чинь ер нь бол 2 дахин илүү алга болчихсон шүү дээ тийм. Тэгэхээр ийм нөхцөл байдал ингээд үүсчлээ. Одоо тэгээ ер нь цаашаага одоо яах вэ гэдэг асуулт. Уул нь бол одоо энэ чинь улс төрийн орчин тогтвортой байсан байх. Аль хэзээний их хурлаар хилцээд тэгээд шийдвэр гаргачих байсан. Ядаж одоо 2.5 дээр буцаж ирдгүү махад жишээл 5 дээр байж болно шүү дээ. А гэтэл одоо ингээд 10 дээр явж байгаа. Тэр хэрвээ энэ 10% татвар дээр энэ үржилчлэх юм бол манай алтны 50% нь болоод энэ жил юм байхгүй болох юм. За нөгөө талдаа тэр одоо байхгүй болно гэдэг алга болно гэдэг алт хайчиж байгаа юм бие. Тэр бол мэдээж хилээр хөл усаар гарах асуудал болж байгаа. Тэгэхээр хилээр хөл усаар гарахд барьж авч чадах юм уу юу? Тэ? Тэр тоног төхөөрөмж юм байгаа юм уу юу? Тэрийг байхгүй бол би бол байхгүй гэж ойлгож байгаа. Тэрийг илрүүлдэг тоног төхөөрөмж тэр технологи тэрийг төсөөс мөнгө гаргаж сорилуулна гэж ярьжсэн. Өмнөх их хурлын чуулганы үеэр. Тэрийг хизээ мөнгө нь гараад, хизээ суулгаад, хизээ ашиглаад, тэ? Юу болох гээд байгаа юм? Ер нь бол тодорхойгүй. Тэгэхээр улс төрийн тогтворгүй орчноос болоод жишээлбэл энэ жил бол алтны салбар бол нэлийн татварын таг орчинд явж байна л та. Харин цаашаа ингээд үргэлжлээд энийгээ засахгүй ингээд үргэлжлээд явах юм бол байдал улам бүр өндөр гэдэг ийм л нөхцөл байдал үүсэх гээд байна. Үүсчээд байна. За. Тэгэхээр ер нь одоо яг одоо мөрдөгдөж байгаа ашигт малтны тухай хуулиас энэ 2.5% татвар яаж гарч ирсэн? Ямар хугацаанд хэрэгжсэн? Энэ хуулийн хүчинтэй хугацаанд дуусахаараа одоо татвар яаж тооцогдох юм гэдэг талаар бас бодит мэдээлэл өгье. За, ашигт малтны тухай хуулийн 47-ийн 3-2 дээр байгаа. Тэгэхээр энэ дээр бол зааснаар Монгол банк болон түүнээс ирэх олгосон банкны худалдаа алтнаас бусад ашигт малтны нөөц ашигсны төлбөрийн доод хэмжээ нь бүтээгдэхүүн борлуулалтын үнэлгээний 5% байна гэж. За тэгэхээр үндсэндээ
5% л одоо татварын орчим ингээд хэрэгжижсэн. Хэрэгжихээр байсан. А тэгэнгүүт 47-гийн 3-3 дээр юу гэж заасан бөхлөр Монгол банк түүнээс эрх олгосон банкнд худалдсан алтан гэж байна тийм. Одоо шинэ Монгол банк арилжааны банкуд байна шүү дээ. Монгол банкнаас алт арилжаалах эрх авсан банкуд гэсэн үг. Алтанд энэ хуулийн 47-гийн 3-2 энэ тийм. 47-гийн 3-2 заасан ашигналтын нөөц цагшлын төлбөрийн хэмжээ 2.5 байна гэсэн. Нөгөө 5 байна гэдгийг 2.5 болгоо байна гэж. Энэ хууль энэ заалт нь бууруулад а мөн энэ хуулийн 47-гийн 5 заасан нэмэлт хэмжээ тэг байна гэж. Өөрөөр хэлбэл 47-гийн 5 гэдэг нь энэ өс нэмэгдэх гэдэг нь энэ ингээд ханшин өсөх тусмаа татрын хэмжээ өсдөг. Ийм зохицуулттай байгаа хуулийн дээр. Тэгэхээр энэ заалт өөрөө 14 оны 1 сарын 24-өөс 19 оны 1 сарын 1-ний хүртэл өдөр хүчин төлөв мөрөгдөгдсөн. Тэгэхээр 14 оны 1 сарын 24-өөс өмнө бол энэгээр явжсэн байхгүй. Тэгэхээр ханш ингээд өсөнгүүд хамгийн ихтэй энэ суур 5% татвар нэмэх нь ханшийн өсөлтөөс хамаарат хамгийн ихтэй 5% нэмэгддэг нийтдээ 10% татвар төлдөг байж ирснийг татвар өндөр байна гэж үзээд тушаалт багасад байна гэж үзээд тэгээд энэ хувьд нэмэлт өөрчлөлт гарсан. Энэ нэмэлт өөрчлөлт нь энэ 14 он бүтэн 14 15 16 17 18 гээд бүтэн 5 жилийн турш энэ 10% татврыг 2.5 болгож бууруулсан зохицуулт байсан. Энэ нь сая он гараад дууслаа. Дуусангууд энэ шууд 5% руу орчиж байгаа. Нимх нь өнөөдөр Лондонгийн металлын бирж дээр алтны үн одоо 1285-тай явж байна. Ерөөсө өнгөрсөн 7 өнөрт 1320 байсан. Өнгөрсөн 7 өнөрт алцарсан харилцагчд бол одоо 1300-аас дээш гарцсан учраас энэ 5% татвар төлсөн. Тэгээд суур 5-аа төлөөд ингээд 10% татвараа ингээд төлөв явчих. Тэгэхээр энэ хуулийн залтыг л одоо сонгох уугүй гэдэг л их хурл хэлсэж батлах. Батлах юм уу, батлахгүй юм уу? Батлуул яаж батлах юм гэдгээл шийдэхгүй улс төрийн орчноос болоод ингээд хойшлж явсараад ийм л асуудал үүсэж байна л дээ. Тэгэхээр манай одоо улс төр хэтэрхий их бизнесийн орчинд нөлөөж байна. Нөлөөж байгаагийн нэг тод жишээ бол одоо энэ байна гэж хэлэх гээд байгаа. За тэгээд эцэст нь юу вэ гэхээр энд харагдаж байна. Энэ 68% татвартай үед 2.2 тон төлтлөрсөн үе байна. Эндээс 10% татвартай болоход 6 болсон. 6-аас 2.5 болоход 20 болсон юм аа. Тэгэхээр эргээд 10 болоход хэд болж болох вэ гэдэг нь бодж үзэх хэрэгтэй. Тэ? 20-осоо хэд хүртэл буурч болох юм. За би бол арайч 6 хүртэл буурах гэж байна. Магадгүй 10 хүртэл буурах эрсдэлтэй. Тэрийг хэлэр гайлаараа хулгаагаар тэ алтаа ингэж алдах уу? Эсвэл татвараа хэнд баг тавиад Монгол банк нь аваад валютын нөөцийг бүрдүүлж яах вэ гэдэг. Ийм шийдвэрийг одоо эрх баригчид боловсруулагчид даруй одоо шийдэж өгөх хэрэгтэй болж байна л да. Би зөвхөн ингэж бодогдож байна л да. Одоо ер нь ингээд одоо татврын орчин, татврын бодлого гэж зүйл байгаа. За тэгээ татврын бодлого харахаар бас зарим зүйл дээр үнэхээр алдаатай ч юм шиг зүйлүүд их байх шиг байна. Тэрний нэг нь бол яах аргагүй нэг харагдчихээн тийм ээ. Тэгэхээр би зүгээр бас өмнө нь хоёлын энэ тухай ярьж ирсэн төлбөрийн тэнцэлгээд данс байгаа. Төлбөрийн тэнцэлтэр бол одоо Монгол улсын бүх доллар олж ирдэг зүйлс юу байгаа? Нөгөө талд нь доллар гаргаж явуулдаг зүйлс юу байгаа юм бэ гэдэг асуудлыг Монгол улс чинь өөрөө тийм одоо чинь баян чинэлэг гайхалтай улс биш шүү дээ. Тийм болохоор бид нар бол яхаар гол улсын доллар гэдэг зүйлтэй бол нэгт хамааралтай долларын ханшаас шалтгаалдаг гэдэг нь хөдөлдөг тийм ээ. Гэтэл долларын ингэж орх урсгал талдаа бид нар татваруудаа жоохон буруу тавьж байгаа. Тэгэхээр гарах урсгал талдаа болохоор хөнгөн яваад байдаг. Энэ талд нь хатуу яваад байдаг тийм ээ. Одоо жишээ нь автомашин татвар шүү дээ. Харин тийм. Заавал хүн болгох машин халуутай юм уу тийм ээ. Ийм амар бөглөөтэй хатд. Жишээлбэл автомашины дээр татврыг бол өндөр тавих хэрэгтэй. Ялангуяа дээр бүр өндөр үнэлгээтэй тийм ээ. Тансаг зэрэглийн том том машин дэж үнэтэй машин. Яагаад тэр татвар өндөр гэж болохгүй? Танд тийм. Тэр чинь бидрээс хамгийн их одоо доллар гаргаж явдаг зүйлсүүдийн нэг шүү дээ. Миний сүүлд харж ирсэн статистикаар 4500-аас дээш мотортой машин нар 300 орчим сая доллар бид нар
2018 онд төлцөө харагдчих шиг байлаа. Тэгээ би бас энэ дээр нэмж хэлмээр байдаг нэг зүйл. Эхнийхээ талын цагаад Toyota бол гарсан. Toyota бол гарсан тийм. Тэгээ энэ дээр бас нэмж хэлмээр байгаа юмных нь нэг алкохолын хэрэгцээнүүд байгаа гэдэг тийм ээ. Виски, коньяк тэдгээр дээр 100 орчим сая доллар гаргаа явуулчихсан тийм ээ. За гих мэтчлэн бол олон зүйл л байх шиг амалт гаргаа явуулсан зүйлүүд. Нэг тэрбум орчим ам доллар яхаггүй бензинтэй холбоотой гаргаа явуулсан. Тэрийг бол бас орлуулах боломж. Тэр өнөөдөр Монголд орлуулах боломжтой байгаа бүтээгдэхүүн боломжтой. Тийм, тэрийг сайн бодоо. За дээрэс нь гол доллар олж ирж байгаа одоо энэ хэдэн бүтээгдэхүүнээ бол бас сайн. Төмрийн өдөр нэг тийм тэгээ явах юм бол бас Монголын эдийн засаг шал өөр болох. Яг хүчтэй реформ л явах гэж байгаа юм л та тэнд бол тий. Мэдээж нилийн их ингээд асуудлууд үүссэн. За энтэй холбоотой бизнес эрхэлдэг гişүүд маань нилийн дургуутсан гэдэг нилийн болох баг. Гэхдээ энэ бол Монгол бол зайлшгүй шаардлагатай нэг зүйл. За тэрний нэг нь бол яг алт юм байна гэдэг ойлголт бол бас төрж юм л та. Чи маш гоё дүгнэлт хэлээ. Энэ бол зөвхөн нэг илэрсэн штэ. Тий. Болж байгаа процессын татвартай холбоотой болж байгаа процессын зөвхөн нэг хэсэг нь. Аа яг бүтэн бодлогоор нь том дүр зургаар нь татрын бодлогоо харах юм бол ингээд хооронд нь уялдуулж зохицуулах, эвлүүлэх тэ нөгөө нэг эвлүүлдэг тоглоом бүгдийг ингээд эвлүүлж ингээд бүтэн зураг болгох ажил бол манай бодлого боловсруулагч нарт байсан хэвээр байна тэ. За үзэгчдээ тэгэхээр өнөөдөр Мөхөрдөн бит хоёр маань алтны тухай за тэгээ алтнаасаа гадна тэр татврын бодлогын тухай бас жоохон хэлэлцүүлэг өрнүүллээ. За тэгээ анхаарлаас баярлалаа.